зам дээр зогсож байсан залуу цохын өшөглөө тэгээд хоёлаа нөгөө хүүхдийг гаргаж аваад. Аав хоёроо угаартаачгүй тэгээд яг гэрн битүү утаа яг нэг жоохон хугацаа алдсан бол угаартаал жоохон ямар ч угаартах гэсэн. Ацтаал энэ аав хоёр цаг нь усыг тэг таарч байгаа байхгүй. Өглөө эрт шүмэн үйс болд яана. Тэр байхгүй шүү дээ. Ер нь ацаас өрөөд нэг 4 жил болж байна мэдтий. 10 минут дотроос ихээ аваад дээш явж ирсэн 8 цаг үед л бодлоо ажиглаа ашааны байшин шатад эхэлж ирсэн. Үүдний амбар нь доотлолт нэсэн болохоор салхин дээрээсээ болохоор гал нь жоохон доошо үүдний амбар руу явуулсан байхгүй. Тэгээд тийм болохоор жоохон удаа явсан байна. Тэгэхгүй нөгөө дээрээсээ шатсан бол салхин дээрээсээ бол дороо шатсан л да. Тэгэхээр үүдний амбараас асч ирсэн. Тэгээд нэг залуу зогсож ирсэн нэг машинтай. Тэгээд би бууга дуудлага өгч юм яасан гэсэн чинь тэгээд хүмүүсээ өглөөгээ тэгээд хүн байгаа болов уу хоёлоо ороод үзэх үү гэсэн чинь тэгээд ороод хоёлоо ороод үзсэн байхгүй. Та автобусанд хүнтэй явж ирсэн үү гоё? Нэг залуу байсан. Тэгээд тэр залуу энд ачаа айлштай байна. Буугаад тэгээд тэр залуус бууж ирсэн л дээ. Тэгээд нилээ утаатай болсон байсан юм. Яг байшинд одоо хэдэн хүн байсан бэ? Хүн байгаа гэдгийг яаж мэдсэн? Тэгээд хүмүүсийг ямар нөхцөлтэй байсан бэ? Ацуусны буудал яг наадлааш байсан. Ашиг тэр нэг задгаа том ашиг юм билээ. Тэгээд хоёулын машин хаалга онгорхон байсан байхгүй. Тэгээд хүн амт байна уу галгараад нэгсэн чинь нэг хөгшин гарч ирээд энд хүн байгаа мөсч байгаа гэдэг. Зам дээр зогсож байсан залуу цонхын өшөглөө тэгээд хоёулаа нөгөө хүүхдийг гаргаж аваад. Хоёр хүн бол аав хоёр унтчихсэн. Тэгээд нөгөө цонхоо агарч юм нэрэл хэлсэн л дээ. Тэгээд юу бол юу вэ гэж хэлсэн тэгээд. Тэгээд ихлэ хүүхдийг гаргаж аваад хүүхдийн цонхоор дамжуулж аваад тэгээд хөл гарын цочгүй шиг хүүхдийг дамжуулж. Тэгээд цонхны хажууд угаасаа яг ордтой байсан юм л. Хүүхд нь хөрхий тэгэл унтаагаараа юу ч мэдэхгүй тэгэл битээр нөө залуу битээр нөө шилэнд гараа хөл зүсчихгүй гэж хоёлаа өргөөл гаргасан тэгэл хүүхд шороон дээр хөл нүцсэн бол хайдлахаа айл үгөөгөл орсон шүү дээ. Унтаагаал ирсэн баг. Хөшөөгөө айл руу орсон тэгэл нүцгэл гүгэл орсон шүү дээ. Нэг багцаар нэг 9 сартаа л өгдөөсөн. Аав хоёроос угаартаачгүй тэгэл яг гэрн битүү утаа яг нэг жоохон хугацаа алдсан бол угаартаал жоохон ямар ч угаартах гэсэн. Ацтаал энэ аав хоёр цаг нь усыг тэг таарч байгаа байхгүй. Өглөө эрт шүмэн үйс болд яана. Тэр байхгүй шүү дээ. Миний хувьд яг зөвхөн тэрүүгээр олон хамтаа зогссон хүмүүс зогссон байсан бол зогсохгүй зэрэгтэй явна л да. Тэгээ хөнгөө ганцхан залуу байсан болохоор тэгээс юм гэж мэдхгүй гэртнээс хүн байх юм л шүү дээ. Тэгээд нэг дүр танаа ажил байсан. Тэгээд тэр утгаар зогсоод хүн байвал бас гаргаж та зогссон байхгүй. Галын машин чоос хүн бидээс явцсан л та. Галын машин бол намайг тэр залуу ганцаараа галын машин ирэхэд байжсэн. Тэр галын машин намайг тэр автобус зогсоод тэр тийш орсон бол мэдээгүй л. Тэр усаад очроо уулзсан чинь өстэй баярлаа гэж гар өрөөл. Дараа нь очиж гисэн өстэй баярлаа. Чи нэг 10-15 минут болсон оторсон бол юу угаартах байсан шүү дээ гэж хэлээ. Яг тэр галын машин ирэх хооронд тэгээд тэр хоёр шатахгүй шиг угаартаж магадгүй л дээ. Тэр залуу тэгээд би асуусан л бас чи тэгээд унтж байгаа тамраач утаа орох юм мэдчихсэн үү гэсэн чинь юм мэдээгүй хөвчлээ. Цонхоо гарахаас ирсэн гэж л. Чи гал төлцсөн байсан юм уу гэсэн гал төлөөгүй хөвчлээ. Тэгээд цэглэн алгууртай байсан юм уу. Тэгээд үүдний тэр тамбраасаа үүдний тамбар нь салхин доороо байсан байхгүй. Тэгээд үүдний тамбраас эхэлж хасчихсан байхгүй. Намайг дэше явж байхдаа. Тэгэл тэр хоёрыг гаргаал авахын оронд үүдний тамбар шатаад ууссан шүү дээ. Тэгэл гэр бол битүү утаа байсан. Би тэгээд нөгөө түрүүн нөгөө дэше өсөд өдрөө нөгөө залуутай уулзсан л та тэгээд жоохон онцгорл хэлээ тэгээд яах вэ? Өөрөө л амьд гарсан л юм шүү дээ. Чи цэглэханы утас чинь мастер байсан байсан чинь нөгөө гайгүй л байсан даа л гээд тэгээд үүдний ямар чамаг ирэхэд үүдний ямар онгорхон хаалга онгорхон байсан үү гэдлээ. Тамарын хаалга нь би тэрийг анзаарах юм чи. Яг анзаар тэр тамарын хаалгаар нөгөө орж ирээд гал мал тавьсан юм уу бодсон юм шиг өөрөө тэгж бодох шиг л. Нүбэн тэгэл нөгөө найз доктор дээрээ хамаатан цатангууд ярьжлын зарим баяр хүргээл санаанд өгөл өглөөний тийм юм боллоо тэгэл. Тавл амьдртай 3 хүүхэдтэй. Өндөр өглөө нэг тийм
Бас жирэн өндөржингөл юм болтой шүү дээ. Цаг сурдаг өрлөө тэгэл сэтгэл өндөрлөө тэгээд. Тэгэл урднаас нэг юм тохиолдол байсан. Сүүлд ажиллаж байхад л нэг манай ажлын уулан дээр гал гараал тэгэл нэлээд юм болж ирсэн тэгээд. Би бас тэрийг хараад гал эцдүүддээ хэлээ гал хамтуудаар тийм асуудал гарч ирсэн. Ярьсан нэг өглөө би зүгээр нэг тийм болоод нэг авгаар гаргасан юм багсан чинь. Тэгэл нэг дараа нь базаас манай жолооч хэлчихгүй би өөр хэлээгүй байсан. Тэгсэн чинь манай нэг уцаар ярьж байхдаа нэг тийм босоо гэсэн чинь манай жолооч бааз руу хэлсэн байхгүй. Тэгэл ийм болчихлоо шүү дээ. Медик дургуй байсан. Дургуй байсан яг. Чимээгүй баатар болоод дууссан юм шүү дээ.